Санаачлагын төслийг дэмжиж байгаа зулжаргал гишүүн. Тэгээд одоо яг зөөр нэг энэ хүлэмжийн хэвийн бууралтай холбоотой асуудлууд энэ тогтоолын төслөөр өгөгдөөд ингээд яам руу хэрэгжилтийг нь хангуулахаар өгж байгаатай холбоотойгоор заавал нэг асуудлыг асууж таны одоо үзэл бодлыг сонсох ёстой байх аа. Тэгэхээр нөгөө та бид хэд ч гэсэндээ ер нь саяхан нэг ярилцсан юм аа. Улаанбаатар хотын ер нь энэ орчны бохирдолтой холбоотой, агаарын бохирдолтой холбоотой асуудлуудыг яаж шийдвэрлэх вэ гэдээ ажлын хэсэгт хүртэл хамт орж ажилласан. Тэгээ бид нар бүгдээрээ л мэддэг шүү дээ. Тэгээ аливаа нэг одоо зорилго нь бол агаарын бохирдолгүй байх. Тэгэхийн тулд үе шаттай ажлуудыг бол авч хэрэгжүүлэх ёстой байгаад байдаг. Тэгээ сүүлийн одоо хэвлэл мэдээллээр бол харж байгаа таны өгж байгаа өнцөг бол хагас кокстой холбоотой нэлээх асуудлуудыг бол хөндөж ярьж байгаа. Тэгээ яг зөвхөн мэрэгжлийн хүрээнд бол санал нэг. Гэхдээ энэ нэг авч Улаанбаатар хотыг утаагүй болгох гэж оролдож байгаа энэ үе шат дарга хэмжээнүүдийн нэг нь биш үү? За, хагас кокс гэт тэгэнгүүт Монгол улсаас гарч явж байгаа коксчдаг нүүрсийг эргээгээд худалдаж авах гэж байгаа юм шиг ингээд ойлголт төрөөд байх шиг байгаа юм. Ирж байгаа хувь мессежүүд хүртэл. Тэгэхээр уул нь энэ маань болохоор манайхаас гарч байгаа бүтээгдэхүүн одоо хагас коксчдаг нүүрс байлаа гэж бодоход, за одоо аль нэг оронд те дахин нэг тийм үйлдвэрлэлийн процесст ороод өөр хагас кокс, semi кокс гэдэг нэртэй нэг тийм жигнэгдчихсэн 500-аас 700 градусд жигнэгдчихсэн бүтээгдэхүүн Монгол улсад орж ирэх гээд байгаа. Тэгээ агаарын бохирдол бол нэг хоёр дахин буурах болов гэсэн ийм хүлээлттэй нийслэлийнхэн ажиллаад байх шиг байна. Тэгээ зөвхөн гаднаас нь харахад шүүмжлэхэд бол амархан л байгаа юм л даа. Гэхдээ бүх талаас нь бодож үзвэл миний бодлоор энийг тийм одоо агаарын бохирдолгүй болгох үе шатны нэг ажил юм шиг. За, Дулаанбаатар төсөл гээд манай Лувсанжам гишүүний төсөл бас байгаа энэ орчны бохирдолтой холбоотой. Эцсийн зорилго нь яндангийн тоог бууруулах. За, гол үйл ажиллагаа нь ногоон зэлийн санхүүжилтийг л дэмжиж байгаа. Тэгэхээр одоо чинь бид нар ингээд 7 сар руу төглөө. Ер нь хэрэгжилт нь болохоор айл өрх зээл авнаа. Ногоон санхүүжилтийн зээл авна. Тэгээд яндангийн тоогоо буулгах хүрээнд одоо айл өөрсдийгөө дулаалах юм байгаа гэр орноо. Тэгэхээр бид нарт яг энэ өвөл энэ дулаалгын асуудлуудыг бүрэн шийдэх тий одоо нэгэн талдаа түлш авахад асуудалтай болоод байгаа юм чинь ийм боломж ер нь байна гэж цаг хугацааны хувьд та бодож гин үү? Энэ дээр та саналаа хэлээд өгвөл олон одоо хүмүүс хувь чат асуугаад байгаа учраас боломж гарсан дээр танаас асуугаа тий. Тэгээ хариултыг бас их усүртэйгээр өгөх нь зөв байх аа.